Бид хоёр штэ 10 үсэг бэлдсэн байгаа. Тэгээ тэндээс сонгоод яг тэр үсгээр хэлсэн эд зүйл хамгийн түрүүлж авчирсан тухай за юу. Юу юм? Би хэсэг. Би. Бал. Аа. За одоо би. Аа үсэг. Хөөе. Аа. Би. Алчуур. Аа. Аа. Үгүй чи түрүүлж авчираагүй. Би хэлсэн. Түрүүлж камерт хэлсэн яа шүү дээ. За, за. Тэгэл би ч гэсэн эндээс алчуур гэвэл гэж. Энд ямар үсэг юм? Эр үсэг. Эр үсэг. Аа, олчлаа. Юу? Аа, олчлаа. Юу? Юу? Энэ. Юу? Энэ. А, розетка. За одоо би Олцсон. Ямар үсэг юм? Буцаана. Энэ үсэг. Энэ. Ном, ном. Ном үгүй би авчирсан. Эс үсэг. Чам. Аа. Чи тэгээд надаа харуулаач муухай түрүүлж ганцаараа харуулах юм. Эф үсэг. Ташаагаа болсон шүү дээ. Тийм. Аа бэ. Fuck you. Аа, чи биш дээ. За. Аа би чамайг fuck гэж аваад юм. Судлаач. Энэ ямар үсэг юм? Ингэж харуулах ил үсэг. Оо. За за. Им. Нэг. Нэг. Яа дэлгэж шээ. Одоо биш дээ. Энэ ямар үсэг юм? Чи яаж бичсэн юм бэ? Яа яа. Яа яа. Чи би энэ ямар Гэ үсэг л байгаас тээ. Чи яаж бичих юм? Гэ. За чамд яг өгч. Йой. За ингээ 10 үсэг.